За, та бүхэндээ орой минь төргий. Надад дөрвөн асуулт байна. Нэгдүгээрт, нэгдсэн төсвийн зарлагыг 1.8 их найдаар бууруулахар төлөвлөж орж ирж байгаа. Тэгээ энэ үр дүнд эдийн засгийн өсөлтөнд ер нь ямар нөлөө гарна гэж тооцож байгаа вэ? Эдийн засгийн өсөлтөнд нөлөөлөх нөлөөллийн одоо тооцоо судалгааг хийсэн юм болов уу? За, хоёрдугаарт, бид нар уул уурхайн салбараас хамааралтай эдийн засагтай. За, уул уурхайн салбарын бүтээгдэхүүний үнээс хамаарсан одоо хүндрэлийг яаж давах вэ гэдэг дээр өнөөдөр бас тулаад байна. Тэгэхээр ер нь энэ уул уурхайн бус орлогын нэмэгдүүлэх, уул уурхайн бус орлогын одоо татварыг нэмэгдүүлэх талаар ямар бодлого барьж байгаа вэ? Тухайлах юм бол энэ цахим платформ дээр байдаг цахим арилжаа худалдааны хэрэгслүүд бол нэлээдгүй одоо дэлгэрчлээ л дээ. Бид нар энийг барьж татвар ногдуулах, орлогоо бүрдүүлж чадах ийм боломж байхгүй юу? Нөгөө талдаа энэ чинь маш олон ард иргэд чанаргүй бараа бүтээгдэхүүнд хууртагдаж хохирдог асуудал бас дагаад үүсгэн л дээ. Ямар ч татварын одоо тооцоол татварт ноогдуулахгүй одоо ингээд орлого олоо яваад байдаг үйл ажиллагаанууд манад бас нэлээдгүй байна. Би ганцхан жишээ хэллээ. Энэ чиглэлээр ер нь ямар бодлого барьж ажиллая гэж бодож байгаа? Энэ чиглэлийн одоо төлөвлөлт юм энэ удаа орж ирсэн юм болов уу юм бол? За, гурав дахь асуулт. Бид нар төсвөөсөө нэлээдгүй олон зардлуудыг хасж байгаа. Тэгээ саяны та бүхний одоо танилцуулж байгаа энэ тооцоол дээр төсвийн ерөнхийлөн захирагчдын эргэн төлөгдөх нөхцөлтөөр олгодог тодорхой хэмжээний санхүүжилт байдаг. Энэ бол 5 саяын багц дээр байгаа. Гол нь одоо ард иргэдэд олгож байгаа зээл хөнгөлтийн асуудлууд байгаа гэж ойлгож байгаа. 5 саяын багцаас хөдөө аж ахуйн сайдын багц бол үндсэндээ 40 тэрбумаар буурсан. Тэгээ энэ өөрөө хөдөө аж ахуйн одоо салбарын төсөл хөтөлбөрүүд, нөгөө зээл тусламжууд, янз бүрийн байдлаар олгодог зээлүүд, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээл маань энэ хэмжээгээр буураад ингээд үйлдвэрлэлийнхаа асуудлыг эргээд хумчих гэж байгаа юм шиг үстэй. Энэ 40 тэрбумд ямар нэгэн сөрөг эрсдлийг ер нь тооцсон тооцооллууд байна уу? Ямар нөлөө дагуулна гэж тооцож байгаа вэ? За, сүүлийн асуулт 14 мега төсөлтэй холбоотой. Засгийн газрын мөрийн хөтөлбөрт бид нэр 14 мега төслийнхаа ажлыг одоо хэрэгжүүлж иж эдийн засгийн өсөлтийг хангана, дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ өсөлтийг хангана гэх ингээд тооцсон явж идэг. Би одоо бараг 3 сар гарны өмнө эдийн засгийн хөгжлийн яам руу албан бичиг явуулаад энэ 14 мега төсөлтэй холбоотой материалуудыг өгөөч гээд нэг тал хагасыг олж авчиж сууж байгаа. Тэгээ үндсэндээ энэ 14 мега төсөл эхэлсэн нэг хэсэг нь байна. За, зураг төсөв хийгдээд бэлэн болцсон нэг хэсэг байна. Ямар ч одоо тооцоо судалгаа байхгүй, зураг төсөвчгүй юм бас байна гэж ажиглагдаад байгаа. Тэгээ эдийн засгийн хөгжлийн яам бол одоо материалуудаа нэгтгэж аваад яамдуудаас цуглуулад өгнө гэдэг. Тэгээ энэ эрэмблэгдсэн эрэмб байна уу? Ямар төвшөнд явж байгаа юм болоо? За, хариулт өгье. Сангийн сайд. Эхлээд ерөнхий сайд хариулт өгье. За, өөрийн твэх шин бас яг эдийн засгийн учраас их нарийн тодорхой асуулт асуулаа. За, энэ төсвийн тодголын үр дүнд бол Монгол банкны тооцоололоор дотоодын нийт эвтээгдэхүүний өсөлт нэг 1.7%-аар буурах тооцоололтой. Өөрөөр хэлбэл 1.9 их найдаар зарлага танагдсанаар дотоодын нийт бүтээгдэхүүнд үзүүлэх өсөлт бол 1.7% буурна гэж тооцож байна. Гэхдээ тодгол хийхгүй тохиолдолд төлбөрийн тэнцээлийн алдагдал 550 сая доллараар нэмэгдэж, ханш сулрах, инфляц нэмэгдэх эрсдэлтэй, ханшид үзүүлэх дарамт 14%-аас дээш байна гэж тооцож байгаа. Тэгэхээр энэ тодтгол бол макро эдийн засгийг докторжуулах хэмнэлтийн тодтгол. За, уул уурхайн бус эдийн засгийн салбарыг дэмжиж бид ойрын 5 жилд 2 дахин нэмэгдүүлэх энэ одоо хүнсний хувьсгал, хүнсний салбар, хүнс экспортлогч орн болох IT-ийн салбар, аялал жуулчлалын салбар салбаруудыг дэмжих замаар, хөдөө аж ахуйн салбарыг дэмжих замаар бид энэ хувийн жиг 20% төрөх шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ төлөвлөгөө боловсруулалт даалгавар өгсөн. Энэ чиглэлээр ч гэсэн мега төслүүдийг энэ экспорт импортын тэнцэл, төлбөрийн тэнцэл, макро эдийн засгийн доктортой хувилтайгаа уялдуулж манай эдийн засгийн хөгжлийн яам мега төслүүдийг эрэмблэх ажлыг одоогор хийж байна. Нэгдүгээр тэнд техник эдийн засгийн үндэслэл хийгдснээр нь, хоёрдугаар экспорт импортод үзүүлэх дарамт боломж орно. За, гуравдугаарт Монголын эдийн засгийн шаардлагаар нь эрэмблэж байгаа. Энэ дотор эрчим хүчний төслүүдийг эхний ээлжинд эрэмблэх, энэ чиглэлээр яриа хэллүүд хийх чиглэл өгдсөн. Ойрын үед бас цахилгаан станцуудын чиглэлээр бол эрчим хүч экспортлогч, эрчим хүч экспортлогч орн болох зорилт бол амжилттай хэрэгжүүлэх ийм чиглэлийг барьж ажиллаж байна. Ер нь цаашдаа бид арьс шир нэг арьс шир ноос нолуур мах махан бүтээгдэхүүний экспортыг 2 тэрбум доллар түргэх ойрын хугацааны зорилтыг хэрэгжүүлнэ. 24-өөс 28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт багтсан 14 мега төслөөс гашуун сухад ганц мод төмөр зам, Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц, Эгийн голын усан цахилгаан станц, нефть боловсруулах үйлдвэр, хөх нүүрсний цахилгаан станц зэрэг 5 нь хэрэгжиж эхэлсэн. За энэ усны төслүүд бол тээд зүү зураг төслөөр өргөөж байгаль орчны үнэлгээтэй хамт боловсруулагдан бэлэн болсон зарим төслүүд хангалттай судалгаатай байгааг бол харуулж байгаа. Харин үлдсэн төслүүдийн тээд зүү техникийн судалгаа дотоод зарим нь огт хийгдээгүй байна. Ийм учраас feasibility study буюу судалгаа бүрэн хийгдсэн төсөл 4-өөс 6 орчим, бусд нь хангалтгүй судалгаатай байгаа зэрэг нь бол эрэмблэх шаардлагатайг харуулж байгаа маа таны хэлсэн саналуудаар. Хөдөө аж ахуйн салбарын сайдын багц тусгасан 40 тэрбум төгрөгийн иргэн төлөгдөх нөхцөлтөй санхүүжилт буурснаар бол мал аж ахуй, ургацын хөрөнгө оруулалт, эргэлтийн хөрөнгийн санхүүжилт, дасалдаж үйлдвэрлэлийн эрсдэл буюу гарал үүслийн баталгаажуулалт, тэжээлийн хүртээмж муудах эрсдэл нэмэгдэх магадлал өндөртэй. Ийм учраас хөдөө аж ахуйн салбар дээр энэ талаар одоо онцгой анхаарч ажиллах чиглэл өгсөн байгаа. За энэ ташрамд ганц зүйл хэлчих, ингээд манай гавь гишүүн орж ирж байна. Монголчууд бас энэ дандаа юм буураад муураад байгаа юм бишээ. Бас монголчууд зөв замдаа орж байгаа, хөгжин сэргэн мандах эхлэл тавигдж байгаа гэж бодож байгаа. Сая одоо 3-ыг үрж 3-ын баг нь хожлоо. Монгол зээ баг дэлхийд одоо нэрээ цуураа туллаа. Дэлхийн их гүрнүүдтэй үзэж Монголын шатрын баг рапид түргэн тоглолтын дэлхийн аварга боллоо. Монголын залуучууд, монголчууд маань гэрлэг гээтэй байна. Ийм учраас мега төслүүд бол хүний хөгжил бол манай засгийн газрын хамгийн том мега төсөл байна гэж хэлсэн. Ядуурлыг буруулж эдийн засаг хөгжсөн маш том төслийг бид хэрэгжүүлж Монголын ард түмнийхээ саруул ухаанд итгэж байгаа. Монгол улс ирээдүйн хөгжил гэрэлтэй байгаа гэж бодож байна. Сангийн сайд Болдын чахал нэмж хариулъя. За юу асуусан те? За өрн төвшин асуултанд хариулъя. За манай үндэсний хөтөлбөрүүд байгаа. Хөдөө аж ахуйн яамн дээр байгаа. За үндэсний хувьсгал цагаан алт гэдэг. За эдгээр хөтөлбөрүүд бол манай үндэсний аюулгүй байдлын маш чухал асуудал болж ирж байгаа. Цаашдаа ер нь хизээч одоо ковид гарч болзошгүй, хизээч одоо бид хилээ хаалгаж болзошгүй. За тэр үед өөрсдөө одоо хоол дундтай байна гэдэг бол манай улсын тусгаар тогтнолын бас нэг ийм баталгаа ийм болох ёстой. За тийм учраас эдгээр хөтөлбөрүүд дээр бид онцгой анхаарч байгаа. За энэ жилийн хувьд бол оны төгсгөл рүү гарах ёстой зээлүүдийн хэмжээн дээр бол бид онцгой анхаарч байгаа. Яг эхний хагас жилд бол одоо зээлүүд нэлээд бага гарсан байгаа. За тэндээс бол тодорхой хэмжээний хэмнэлт хийх боломж үүссэн. За ингээд тэндээс 7.5 тэрбум төгрөгийн ийм хэмнэлт хийсэн байгаа. За үлдсэн хугацаанд бол эдгээр хөтөлбөрүүдийн санхүүжилт хүүний дэмжлэгүүд бол одоо тасрахгүй үргэлжлээд явнаа. Тийм тэгэхээр За өөрийн төвийн гишүүн тодруулж сууя. За хоёр асуудал дээр бас тодруулж хэлэх нь зүйтэй байхаа гэж бодож байгаа. Нэгдүгээрт энэ сая сангийн сайд хэлэхдээ бол тэр эрүүл мэндийн яам жишээлх юм бол одоо хөрөнгө оруулалт нь нэг 70 орчим тэрбум төгрөгөөр хасагдж байгаа шүү дээ. Энэ бол тодтголоор биш ээ. Төрийн эмнэлтийн хуулиар хасагдж байгаамаа гэж. За төрийн эмнэлтийн хуулиар байх. Гэхдээ ард нь одоо орон нутагт мянган мянган ард иргэдийн эмчилгээ үйлчилгээ авах ёстой боломжууд хязгаарлагдаж энэ хэмжээгээр эрүүл мэндийн үйлчилгээний хүртээмж сулрах эрсдлийг дагуулж байгаа. Эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичиг нөхөр бол бас их хариуцлагагүй мэдээлэл хийж илээ. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын асуудал дээр бас санаа зовоод байгаа. Хоёрдугаарт энэ хөдөө аж ахуйн салбарын эргэн төлөгдөх нөхцөлтэй зээлийг бид нар бас анхаарч эрсдлийг тооцож явахгүй бол эргээд бид нар хөдөө аж ахуйн салбараа дэмжиж бас маш их одоо олон тооны ажилчдыг ажлын байртай болгох бодлого барьж байгаа энэ зүйл маань эрсдэлд орох үе. За Жаданбагийн хоёр сайд хариулт өгье. За Монгол улсын эдийн засгийн нэгдүгээр улирлын тоо мэдээ гарч байна. Хөдөө аж ахуйн салбар 35.6% өсөлт үзүүлсэн байна. Тэгэхээр бидний хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүд үр дүнтэй болж байна гэсэн үг. Бусад бүх салбар унсан. Ганцхан хөдөө аж ахуйн салбар нэгдүгээр улиралд Монгол улс эд дотоод нийт бүтээгдэхүүн 2.4% өссөний 50% нь хөдөө аж ахуйн салбар дангаараа бүрдүүлж байна. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбараа дэмжих нь ямар ач холбогдолтой гэдгийг харуулж байгаа. Ажил хүчний хувьд нэгдүгээр улирал хөдөлмөрийн зах зээл дээр өмнөх үеэс 48 мянган хүнээр ажлын байр нэмэгдсэн. 48 мянган 37 мянган нь хөдөө аж ахуйн салбар дангаараа нэмэгдүүлсэн тоо гарч байна. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбарыг л үнэхээр За гүйцээж хариулъя. Тэгэхээр бид энэ уул уурхай мөчлөг дагсан эдийн засаг хэд хараат байдлаа буруулах гол арга ухаан бол хөнгөн хүнсний үйлдвэр хөдөө аж ахуйн салбараа л жоохон бэхжүүлье. Экспортын болцоо байна. Зах зээлд Монгол хөдөө аж ахуйн гаралтай түүхэд бүтээгдэхүүн өрсөлдөх чадвартай болж байна. Манай технологи сайжирч байна. Монголчууд тарьдаг, ургуулдаг, бүтээдэг, хийдэг болж байна. Тэгэхээр энэ салбарын дэмжлэгийг одоо эдийн засаг хүндрээд унж байгаа бол бас зөрж нэг салбараа босгох хэрэгтэй. Тэр босгох салбар бол хөрөнгө оруулалтыг илүү анхаарах салбар бол хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбар байх ёстой гэж үзэж байгаа. Мэдээж амаргүй байгаа цомтгол төсвийн энэ дасалтал нэлээд зүйлүүд бас багасж байгаа. Бидний хэрэгжүүлэх хөтөлбөр тодорхой хэмжээний жоохон сааралт хурд удаашрна. Гэхдээ бол гол нуруугаа аваад гарч байгаа. За сангийн сайд Болдын Чавхлан. Асуулт хариулт өгье. За тий. За их хурлын дарга ерхий сайдаа бас нэг сайн мэдээ байгаа шүү. Сагснаас гадна. Өчигдөр Франц улсын Парис хотноо OECD-гийн хурал болсон эдийн засгийн хамтын ажиллагааны байгууллагын. За энүүгээр улс бүрний улс бүрд одоо зээлийн эрсдлийн ийм одоо шинжилгээгээр оноо өгдөг байгаа. За ингээд сүүлийн 20 жил манай одоо үнэлгээ ерөөс огт хөдлөөгүй байсан. За өчигдрийн хурлаар нэг шат одоо сайжирсан байгаа шүү. Тэгээ энэ бол их сайн мэдээ. Цаашдаа одоо манай зээлийн эрсдэл за засгийн газрын ялангуяа одоо энэ өрийн бүтэц бол цаашаа сайжрах ийм одоо маш том боломж нэмэгдэж байна гэсэн үг.